төвсөн мэдчих байна. Тэгээд монголчуудаа зориулсан солонгосын талаар хэрэгтэй мэдээлэл болон солонгос хэлний одоо цуврал хичээлүүдийг маш их оруулж өгсөн байгаа. За тэгээд хаагуур аялуул гоё ингээд маш олон гоё сонирхолтой бичлэгүүд байдаг байгаа. Та бүхэн Хулан Корея YouTube сувг дээр одоо магадгүй subscribe дарж чадахгүй одоо яаж YouTube сувгаа үзэхийг мэдэхгүй байгаа хүмүүс зориулаад хэрхэн яаж одоо аккаунт нээдэг талаар Хулан Корея YouTube сувгийг дотор нь ороод яаж ангилсан байдаг талаар жижигхэн бичлэг аваад ирсэн байгаа. За ингээд хамтдаа бичлэгээ харцгаая. За сайн байцгаана уу? За YouTube хэрхэн орч YouTube аккаунт нээх вэ? Хэрхэн бичлэг Хулан Корея бичлэгийг үзэх вэ гэдгийг та бүхэндээ зааж өгье. Зарим хүмүүс асуудаг бол бичлэг хийлээ. За хамгийн эхлээд YouTube application руу орно. За ингээд орох юм бол ямар ч одоо тийм аккаунт үүсээгүй утсан дээр бол одоо энэ нэмэх тэмдэг нь гарч ирнэ. Нэмэх тэмдэг нь гарч ирэх уу? За Gmail-тэй утсанд бол гарч ирэхгүй. Хэрхэн Gmail нээх вэ гэвэл энэ create account гэдэгтэр дарна. Тэгээд for myself гэсэн өөрийнхөө нээгээд за та нэрээх нь байна. Нэрээгээд нэрээгээд төрсөн он сар эхнээ. Он сараа ихэд ямар нэртэй байх вэ гэдгийг сонго. За энэ хамгийн дээр гарч ирсэн байгаа дээр сонглоо. За хаяг нууц код юм. За нууц кодн дээр заавал нэг том үсэг, нэг том үсэг, нэг жижиг үсэг тэгээд тоонууд хийцсэн байх хэрэгтэй. За. Нэг том үсэг, нэг жижиг үсэг бас нэг тэгч юм уу тэмдэгт орсон байх хэрэгтэй байна. За ингэ тэмдэг орлоо. Юм уу skip дээр нь дарч. За ийм шинэ аккаунт нээсэн next дээрээ дараад энэ дээр бүгдийн найгрыг зөвшөөрч байна гэж дараад ингэж ерөнхийдөө бол Google аккаунт Facebook YouTube үзэхэд Google аккаунт нэгчж байна гэсэн үг. За сүүлднээс аккаунт ийнэ. Аккаунтаараа оронгуудаа энэ баруун болон дээд дээр хайх search буюу хайх цонх гарч ийн хайх цонх дээр dream Хулан Корея гэж хайх нэ. Хулан Корея гэж хайгаад хамгийн эхлэнээр гарч ирнэ. Та subscribe ба мартва. За тэгээд үн бас хонхын тарчвал зүгээр байхаа. За тэгээд ингээд ороод видеос дээр нь видеонууд бичлүүд нь гарсан плейлист дээр арах юм бол та ингээд багцалж харахад маш амархан. Оюутнуудын ярилцлага байна. Солонгос хэлний дуудлага тий 25 хичээл байгаа. Энэ дуудлагын хичээлүүд ингээд нэг нэгээр нь үзэж болоод энэ дарах энэ дээр дарах юм бол шууд үргэлжлээд явна гэсэн үг. Ингээд бичлгүүдээ үзэж болох нэ. За та бүхэн бичлэгээ харсан бах гэж найдаж байна. За ингээд Хулан Корея YouTube сувгийг одоо анх одоо үзээд өөрийнхөө дуртай одоо үзхийг хүссэн хүмүүсийн одоо дэмжиж дагалдаад явахын тулд одоо subscribe дараад хонхон дээрээ дарах юм бол тэр хүний бичлэг орох болгонд одоо танд бичлэг нь автоматар орж ирдэг байгаа. Ингээд та бүхэн мани мани сарангэ жүсэё.